Хэлэх үгс минь дотроо багтахгүй нь. Тиймээс чамдаа цагтл болгон буулгаж сууна. Чи минь ямар хүнийг хайрласныг, ямар зүрх сэтгэлд бүх амьдралаа даатгасныг цаг хугацаа таниулна гэдэгт итгэдэг. Амьдралын нэг л хором бүхэндээ чамаас үлдэж хоцорсон дурсамжийг, алсаас ирэх нарыг ширтэж буй мэт зөөлөн санаж зүрхэндээ тэврэн амьдарч байна даа. Эргээд буцдаг энэ ертөнцөд чамайг алдсан хойно. Эргээд учрах итгэлээр биеэ элээж, сэтгэлээ шатаан тэсэж, шүд зуун алсын тэр бэлчир лүү хайр минь тэмүүлсээр. Учирлын тэр мөчид нүд рүү чинь эгцлэн харж, өнгөрснөөс зугтаж биш, өөдөөс чинь бардам харж, үнэн дээрээ чамтайгаа уулзна. Чамайгаа учирлын босгон дээр намайг зэмлэлгүй харин инээмсэглэн ногдоно гэдэгт л итгэхийг хүснэ. Сэтгэл чинь намайг хурдхан аргаа олж, зам мөрөө олжхосоо гэж шивнэж буйг сонсож байна. Мэдэрч байна харин. Санаснаар бүх зүйл болох хэцүү ч чинийхээ итгэлийг алдахгүйг хичээж л явна. Чинийхээ бардам занг, бахархмаар инээдийг, хайрын халуун үнэр шингэсэн тэр л харцыг өдөр бүр сэтгэлдээ зураглаж, дурсамж болгоноо тээн алгаж явна. Чи надад жаргал гэж юу байдгийг мэдрүүлсэн. Чи надад хэн байсныг минь ухааруулж, хавар шиг сэтгэлд минь анхны навчсаа дэлгэсэн. Хайрын утга учирыг амьсгал бүрээр шимэссэн. Чи надад бүхнээ өгөөд буцсан. Харин би чиний үлдээсэн амьдралаар зөв амьдрах ёстой гэж өөртөө тангаралсан. Чинийхээ хүсэл мөрөөдлийг гүйцээгээд энэ насны эцэст чамтайгаа уулзах тэр мөчийг хүртэл чинийхээ өмнөөс амьдарч чинийхээ нэрийг өөгүй авч явна. Чиний минь хайрласан эр хүн бол би. Чи минь бүхнээ өгсөн сэтгэлийн тань эзэн. Үлдээсэн бүх дурсамж амьсгал бүрийг чинь үүрд өөртөө өвлөөд алхаж яваа нэгэн. Амьдралын замаар чамаагаа үүрээд арын чинь түшиг зүрхний чинь үргэлжлэл болоод хүсэж явсан бодлыг чинь бүтээж дуусаад хувь заяаны хаалгаар чам руугаа харина. Чи минь ямар хүнийг хайрлаж, чи минь ямар зүрхэнд сэтгэлээ өгснийг тэнгэр ч харж, дэлхий ч мэдэрч цаг хугацаа өөрөө таниулах болно. Миний хатан, миний хань, миний цэцэг, миний хайр. Түр баяртай. Харин мэднэ. Чи намайг хүлээж байгааг. Цаг хугацаа түр зуурын. Харин бидний уулзалт мөнхийн байх болно. Нэг л өглөө. Тийм ээ, нэг л өглөө. Нар намайг чам руу хөтлөнө. Тэр үед чи тосож зогсох болно. Өнөөдрийн мэт тод өөрдийн мэт намуухан. Энэрлээр ургасан сэтгэлийн минь цэцэг. Эхэлт гялалзах үнэт эрдэнэ. Үр минь халуун сэтгэлд шижир туяа минь.